Сайн бацхан уу Gemma Miracle Group-ийн гахалтай хүч хэрэглээд ирүүд мен та бүхэн дээр өдрийн мэндийг хүргэе. За бидний хүсэн хүлээж байсан Gemma-гийн галтогооны зориулттай фильтр маань орж ирсэн байгаа. За зурган дээр дээрх зургуудыг бид нар харахад ойлгомжтой. За энэ маань галтогооны фильтр маань 20,000 вонор борлуулагдаж байгаа. За өмнө нь одоо галтагны зориултыг авсан хүмүүс шинжлэхдэж орж ирснийг бол цорьлуулахын тулд те тусгайг хөдөлж авах хэрэгтэй байгаа. Тэр нь 60,000 вон хөдөлж аван шүү манайхан. Зааврыг одоо өргөжлүүлэн харна уу. За. Манайхан галтагны юмжуулагч зориултаа ингээд гарч ирсэн. Фильтр нь ийм фильтртэй байгаа юм байна. За. Хийх арга нь окей, вау. Ингэж хийлээ. Ингээ хаалаа. Зяа. Ингээд галтгааны зориулттай болчихж байгаа юм байна. Аа. Ингээд хурим цогтой хийнэсэн. Окей, тэнхээ нон. За, тэгээд энэ фильтр дотроо 1 2 3 4 5 6 7 8 18 ширхэг ийм фильтртэй. Яг ойлма чи юу? Хамгийн их тухай. Өнийн хувьд болохоор шүвшрийн зориултын фильтртэй яг адилхан юм байна. За тэгээд энэ болохоор одоо хуучин авсан байгаа хүмүүс яг энийг тусгаа үнээр авах юм байна. Эгөө ойлма чи юу? Гэхдээ бид нэг утга. Окей. За одоо галтгааны зориултаа яонжилч авсан байгаа хүмүүс энэ хэрэгтэй байхгүй юу? Энэ нь ингээд тусад нь бид нар авч болох юм биш үү манайхаа? Нэг аваад сөрүүлчих юм байна. За яг энэ галтгааны зориултыг шинээр гарч ирсэн яонжуулагч ийм байгаа юм байна. Окей. Энийг гахалтай. Энийг яам гинэ? За за. Гумасмнида. Ийм зориултын цэвэрлэх зориулттай ийм хошоо орж ирсэн байх шүү манайхаа. Ингэж хийх юм байна. Нагидон анчаадаа сэтгэж байгаа. Угаач болно. Зөө зөө зөө. Ингэж жоохон хөндөрүүлж хагаад салгаад угаач болохоор болцсон юм байна. Вау. Гайхалтай. Миракл. Чам чокхисэн. Ингээд чангалчих юм байна. Зөө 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 гахалтай гахалтай. Шинээр юм. Шин галтагааны онжилгч юм зориултай ингээд гарчих чи тээ. Манайхан гахалтай.